дарга цагэлбэртэй холбогдуулаад нэг асуух зүйл байна. Юу гэвэл утааны тухай сонсгол 4 сарын 2 дугаар хагастай багтаад хийя гэдэг асуудал ярьсан. Өнөөдөр одоо 4 сарын 18 болсон байгаа тань. Тэгээ энэ дээр ямар нэгэн шийд юм гарч байна уу дарга? Энэ дээр та нэг хариу өгөөч. Энийг үнэхээр бид нар авч хилцэж ярихгүй юм бол ичи эргээд энэ иргэдийн амьдрал эрүүл ах уу? Нөгөө эрүүл амьдрах эрх, тэр хүний суур эрх, бидний бүх яриад байгаа юмнууд чинь хамгийн гол зангила. Ялангуяа Улаанбаатар хотын иргэд. А ер нь утааны асуудал нэгэнт ярьж байгаа юм чинь энэ чинь одоо энэ төв суурин газруудад бүгдд нь байж байгаа зүйл болохоор зөвхөн Улаанбаатарын бас асуудал биш болчиход байна. Тэгээ энэ дээр нэг энэ сонсголоо хийж ярих юм уу? Энэ дээр та нэг хариулт өгөөч. За Цогтотор гишүүн нийслэл Улаанбаатар хотын утааны бохирдлттай холбоотой асуудлаар хүний эрхийн дэд тороны дээр нээлттэй сонсгол хийх саналыг удаа дараа гаргаж байгаа. За энэ саналыг бол байнгын орооны даргаын хувьд бол дэмжиж байгаа. За хүний эрхийн дэд тороны дарга мөгцөцөг гишүүнд энэ асуудлаар би бас тухайлан 2 удаа уулзсан. Нээлттэй сонсгол хэлбэрээр энэ асуудлыг зохион байгуулах ёстой гэдэг ийм байр сууриа бас хэлсэн. Тэгэхээр хүний эрхийн дэд хорон дээр эрх 7 хоногийн хуралдааны хуваарьт хүний эрхийн үндэсний комиссийн тайлан хэлэлцэхэр байгаа. За энэ тайлантай холбоотойгоор бас тусдаа эрүүдэн шүүх энэ одоо комиссийн гишүүний тайлан мөн тусдаа сонсгол хэлбэрээр хэлэлцэн. Нэлээд дэлгэрэнгүй ярих гэсэн бодолтой байна. Яг энтэй хамт бас танаас төвшүүлсэн нийслэл Улаанбаатар хотын утааны одоо холбогдсон энэ асуудлыг сонсгол хэлбэрээр зохион байгуулахын зүйтэй гэсэн юм байр суурьтай байгаа. Тэгэхээр мөнхцөцөг гишүүний чөлөөтэй байна. Одоо дөрөвдөгтөр ирэхээр нь хэлцээд энэ асуудлыг ойрын үед бэлтгэлийн ангаа зохион байгуулах саналтай байна. Энд дээр хамтарч ажиллая тантай. Асуух